За оройн манайхаа оройн хүргэе. Та бүхэндээ ил сайхан цастай өдрийн мэндийг хүргэе. Тэгээ мэдээж бол гадаа гоёл цас хаялаад тэгээд өвлийн гоёгоор амс барьсан байсан. Энэ сайхан оройн мэндийг хүргэж байна. За оройн манайхаа тэгээд маркетинг зүгээс явуулж байгаа Ээлжит лайв удаа инхүү эхэлж байгаа. Тэгээд та бүхэнд бол өнөөдөр мэдээж дугаар оргоноор бэлэгтэй лайв хүргэдэг. Энэ удаа ч гэсэн бас Азтантай, супер Азтантай тэгээд бас Азтантай бол хөөрхөн гарын бэлэг сонголттойгоор бас ингэ хүргэж байгаа лайв эхлэж байна. За тэгээд маркетинг сайтаа ороод ирээрэй манайхаа. Тэгээд та бүхэндээ тун удахгүй лайвынхаа мэдээллийг хүргэе. Тэгээд хүмүүс бас нэлээд гайгүй ороод ирэх юм бол лайвынхаа мэдээллүүдийг бас өргөд өгчээ. За сайн уу. За оройн мэнд. За манай байнга үзэгчд бол аягүй сайн мэддэг болсон байгаа. Тэгээд угаасаа шууд меншн хийгээд шууд шеэр хийгээд ингэж эхэлдэг болсон байж байгаа. Тэгээд за оройн мэнд тэгээд маркет сегментийн зүгээс хүргэж байгаа Ээлжит лайв инхүү эхэлж байгаа. Тэгээд та бүхэнд зориулаад өнөөдөр бол бас дахиад өнөөдөр бол цорын ганц нэг ялгчийг шалгаруулад тэгээд сонголттой 3 төрлийн бараанаас одоо сонгоод одоо бэлэг болгож авах эрхийг одоо олгож байгаа. Тэгээд ийм сайхан лайвыг бол мэдээж та бүхэн мэдж байгаа. Тэгээд лайвын гол шалгуурыг бол лайвын дээд бичсэн байж байгаа. Тэгээд маркет сегмент пэйж болсон бол мэдээж лайк дарсан байна. Тэгээд манай хуучин үзэгчид бол бас лайв мэддэг хүмүүс лайнцын пэйж болсон бол лайк дараад амжицсан байгаа. За тэгээд хоёрдугаар шалгуур гэх юм бол яг одоо энэ явж байгаа лайвыг бол бас паблик технологитой шеэр хийгээрэй. Тэгээд эдэн жиг рүү шеэр хийсэн бол манайх бол аль цензур тавихгүй байгаа. Заавалч 30 40 гэж одоо тоог бол заавал цензур тавиад байдгүй. Тэгээд та бүхэн бол хүссэн тоогоор бол шеэрийг бол хийж болно. За тэгээд мэдээж бол comment section бол за 3-5 найзаагаа меншн хийх хэрэгтэй байгаа. Тэгээд 3-5 найзаагаа меншн хийгээд энэ хүү лайвыг бол шеэрлээд тэгээд пэйж утсанд лайк дарсан байхад бол эхний ээлжийн шалгуурч мод биелж байгаа. Тэгээд дөрөвдүгээр шалгуур гэх юм бол лавайсаа мэдээж гарахгүй үзэх хэрэгтэй. Тэгээд лайк хамстаа бийж Азтантай шалгуурдаг юм байж байгаа. За тэгээд өнөөдөр бол өнөөдөр бол та бүхэндээ маш сонирхолтой бүтээгдэхүүнийг танилцуулна. Тэгээд өнөөдөр лайвтай хамтдаа байсан үзэгчдүүд бас бэлэгтэй байж байгаа. Тэгээд өнөөдөр лайваар орсон энэ бүтээгдэхүүнүүдийг 20% хямдалтай авах юм бичээгээр та бүхэнд олгодог юм байж байгаа. Тэгээд за тэгээд зөөлөн цас хаялсан энэ гайхалтай оройн мэндийг хүргэж байна. Оройн мэндийг хүргэе, өчийн мэндийг хүргэе. Тэгээд та бүхэн бол яг одоо бас ажил төрлөө дуусаад бас гэрлөөгөө хараад гэрлөөгөө яаж яваа юм үзэж байж байгаа юм. За зарим нь бол аль хэзээ гэртээ харьцсан тэгээд хүүхдүүдээ сэтгэл сургуулиас нь аваад ингэж явж иж магадгүй тийм ээ. За өнөөдөр бол бас цас хаялаад бас нэлээд гоё хоромсолтой юм байлаа. Тэгээ өнөөдрийн бүтээгдэхүүн бол бас өнөөдөр сонирхолтой бүтээгдэхүүн байж байгаа. 10 сард бол бас намрын дунд сар тэгээд ерөнхийдөө бол за бороо ордог, цас ордог гэдэг ерөнхийдөө өдрөл бол нэлээд одоо сонголттой олон зүйл зэрэг авах хэрэгтэй юм байна. Тэгээд намрын өдөр бол мэдээж 20 найр баяр ёслол бол бас нэлээд их таардаг. Дээрээс нь бол 10 сарын сүүлд бол бас ингээд тун удахгүй хайлуурны баяр ингээд босгож байна юм байна. За тэгээд өнөөдөр бол дагсагаас нь бас бүтээгдэхүүнүүд танилцуулж байна. Тэгээд өнөөдөр бол энэ өсний өнгө хуурдаг юм ваксыг бас танилцуулга бэлдсэн байж байгаа. Энийг бол манай залуучууд бас маш сайн мэдж байгаа. Одоо жишээ нь өснийхөө өнгийг яаралтай хуургамаар байж идэг тийм асуудал аягүй их байж идэг. Тэгэх юм бол энэ вакс тань туслана. Тэгвэл үсээ ингээд үсэндээ ваксаа зүгээр түрхэхэд саарл өнгөтэй болгож болно. Ногоон, улаан, саарл одоо ягаан гэдэг өссөн 8 өнгөөр үүсэх боломжтой. Тэгээд цэнгэр гэсэн бас өнгө гэж байгаа. Манай сайт маркетинг сайтн дээр бол энэ бүтээгдэхүүн байж байгаа. Ваксыг бол хүмүүс бол зүгээр яг үсээ хэлбэр тогтоох гэж бас хэрэгэлдэг тийм ээ. Тэгэх юм бол энэ ваксыг бол хүмүүс бас үснийхээ өнгийг хувирах гэж одоо хэрэглэх юм байна тийм ээ. Энэ маань бол арилгахад бол маш амархан. Одоо үсээ угаахад ерөөсөө арилжих нь. Тэгээд одоо яг баруун дор болсноо өдөрсөж байгаа бол та бүхэн харж байгаа. Тэгээд энэ маань бол одоо үсийг бол хүссэн өнгөж байгаа. Тэгээд энэ нь 8 төрлийн өнгөтэй. Тэгээд үсэнд бас давхар тижээл өнгө дээр маш онцлогтой. Тэгээд энгийн вакснд бол бас үсийг
бас жоохон заартуулаад идэг. Тэгээд ерөнхийдөө удаан байхгүй бас өсний одоо унгаадаг ч юм уу тийм сул талууд байдаг. Энэ маань гэх юм бол бас Kabichi брендийн өсний wax явж байгаа. Тэгээд энийг бол ерөнхийдөө эрэгтэй гэлтгүй эмэгтэй хүмүүс ч гэсэн бас хэрэгж болно. Тэгээд энийг бол бас хэрэглээд өсөндөө түрхээд өснөө өнгө саар болгоод цэмпэр ягаан улаан гэдэг бол өсөн нь бол маш тод өнгөийг оруулдаг. Бас төрлөө вакснаас юу ялгаатай. Тэгээд өсөн нь бол маш гоё тод гоёвсон өнгөийг оруулна. Тэгээд өссөн хугацаанд та ерөөсөө өснөхийн өнгөийг өөрчлөхөд 5-10 минут шаардлагатай. Заавал ч үсээ түлээд ч юм уу шар цагаан өнгө болгоно гэж байхгүй. Зөвхөн энэ вакс аваад одоо маш илбэр болчихсон. Тэгээд энэ вакс таах нь бол өсөндөө зүгээр ваксад үгээд өснөхийн өнгө өссөн өнгөндөө хөнгөж өөрчлөх боломжтой танд байгаа. За энэ вакс нь бол 18,000 төгрөгөөр явж байгаа. Тэгээд энэ ваксыг бас өнөөдөр сонголтоороо бас Азтан болтой бол сонголтоор авах боломжийг бас танд олгож байгаа. Ийм байж байна. За тэгээд эхлээд бол гисгэс бүтээгдэхүүнүүд танилцуулаад явчих. Тэгээд ерөнхийдөө дараа нь дэлгэнгүй мэдээллийг хүргэнэ. За тэгээд миний гарт бол ийм карт хэлбэртэй энэ зүйл байж байгаа. Энэ нь юу вэ гэхээр ер нь бол яг картны хэмжээтэй. Тэгээд энийг бол юунд ашиглах вэ гэхээр энэ бол хутга байж байгаа. Тэгээд сая бол та ерөнхийдөө бас хутганы хэрэгцээ бол хүн болгонд байж идэг. Тэгээд бас нэг аял зугаалууд явахтаа ч юм уу тийм ерөнхийдөө гарт орох материалаар энгийн зүйлийг бол ингээд зүтгэж юм уу ингээд онгойлгох ямар нэгэн шаардлага гардаг. Тийм учраас гарт орч хутга байдаг уу ийм үе байдаг. Бол энэ картыг бол хийгээд төрөвчөндөө ингээд хитвчэндээ хийсэн мэт ингээд болдог. Энэ бол би хитвчэндээ хийсэн. Тэгээ одоо энэ хитвчний ерөөсөө ингээд картны хэмжээтэй. Одоо хэмжээг нэг харуулчаад ирээд за одоо энэ ингээд виза карт гэж юм байна. Тэгэхээр бол яг энэ картны хэмжээтэй. Энэ картны хэмжээтэй ерөөсөө хутга болж байгаа. Тэгээд энийг та бүхэн гайхаж магадгүй хутга гэж юу гэж. Энэ бол картны хэмжээтэй ерөөсөө хутга болж байгаа. Тэгээд энийг бол яаж дэлгэдгийг та бүхэнд харуулчих. За би энд одоо би ингээд задлцсан авч байгаа. Тэгээд энийг бол эргүүлээд энэ карт байж байгаа гэхэд картаа ингээд ерөөсөө ингээд хутга болчихж байгаа. Энийг бол ингээд эргүүлээд өсөндөө ингээд байж болдог. За ингээд одоо бариад бас ингээд ашиглаж болохоор гэж юм тийм. За саяны вакс нь өнгө жигд орох гэсэн байна. Өнгийг бол жигд оруулна. Тэгээ өнгийг бол өссөн өнгөнд ингээд хөргөж өгч болно. За тэгээ энэ картыг бол бас өнөөдөр хацтандаа бас бэлэг бол өгөхөө ингээд шийдсэн байж байгаа. Тэгээ энийг бол бас сонголтоор тавьж авч явна. Тэгээд энэ карт байж байгаа. Энийг бол ерөөсөө багцандаа ингээд дөрвөн шиг ирдэг. Тэгээд энэ маань картны хэмжээтэй авч явахад авсаарах нь ерөөсөө ингээд төрөвчөндөө ингээд хийгээд аваад явахад энэ карт бол маш боломжийн дөрвөн төрөвчөндөө чинь сайн таасаг харуулсан ерөөсөө ингээд виза картны хэмжээтэй юм байж байгаа. Тэгээд виза картны хэмжээтэй байгаа болохоор бас авч явахад хэлбэх юм авсаарах юм байж байна. За тэгээд саяны танилцуулсан үсний вакс гэж байна. Тэгээд энэ үсний ваксыг бол манай эмэгтэйчүүд гэлтгүй эмэгтэйчүүд бас хэрэглэдэг. Тэгээд бүхэл хүн хэрэглэж болохгүй нэ болноо зүгээр ямар нэг юм хоргоо юм бүтээгдэхүүн байж байгаа. За тэгээд Азтан байгаа гэсэн байна. За тэгээд энэ ваксыг дээрэс нь бол энэ картыг байж байгаа. Энэ карт маань бол өөрөө ингээд дөрвөн юу байж байгаа. Дөрвөн ширхэг байж байгаа. Тэгээд дөрвөн багцандаа бол манайх 12,000 төгрөг худалдаж байгаа. Тэгээд энэ дөрвөн багцуудын худалдааг бол 12,000 төгрөг боломжтой байгаа. Тэгээд 12,000-аас өнөөдрийн байнг бүр хямдруулаад 9,600 төгрөг худалдаж авах юм боломжтой байна. Тэгээд Market.m байнг болгож байна. За би өнөөдөр та бүхэндээ бол өнөөдрийн танилцуулсан бараан дээр бол 22% хямдрал үзүүлээд авчихсан. Тэгээд та бүхэн бол худалдаж авах хүсэх юм бол мэдээж яг одоо миний явж байгаа лайвын доор comment section дээр өөрсдөө утасны дугаар бичих хангалттай. Тэгээд утасны дугаараа бичсэн тохиолдолд бол за манай аппаратууд хадуудад бол танаас хайлуулж авчихна. За тэгээд ийм байж байна. За тэгээд дараагийн танилцуулах бүтээгдэхүүн байж байна. Яг энэ харагдаж байгаа. Камер дээр бас харагдаж байна. За wax хийдвэ гэсэн мэт. Үсний wax бол 18,000 төгрөгөөр худалдаад өгч байгаа. Үсний wax бол 18,000 төгрөг. Тэгээд үсний лак wax гэх юм бол за энэ CRC хойж таахтай байдаг тийм ээ. Ерөнхийдөө бол CRC-ийн лакыг бол бас хүмүүс нэгэн зэсний дөрөв 12,000 18,000 янз бүр гэж. Энэ wax маань бол 18,000 төгрөгөөр худалдаад өгч байгаа. Зүгээр энгийн одоо нэг өнгөхгүй үсийг зүгээр нэг хэлбэрт оруулдаг. Энэ wax нь бол гадуур ингээд 12,000 15,000 та юм байж дээ. Энэ гэх юм бол давхар хэлбэрт оруулахаас гадна таны үс нь бол бас хүссэн хэмжээнд өөрөөгөө хүснээс өөрсдөө боломжтой. Та тэгээд өөрсдөө ингээд бас залуу хүмүүс гэлтгүй ер нь бол өөрсдөө бас усныхаа хөнгө өөрчлөлт
өөрсдөө хүсдэг тийм ээ. Өөрсдөө бас бяцхан өөрсдөө хийж бодож байгаа бол энэ wax бол танд туслана. Ердөө танд 5-аас 10 минут хангалттай. Тэгээд энэ wax аваад тэгээд алган дээр хөнгөхийн ингэж жиг тарааж байгаа. Өсөн дээр ингэж ердөө жигс тарахстаа бүрхнэ. Тэгэх юм бол ерөөсөө өсөндөө жигд маш тод үнэ гэж орж ирдэг юм байна. Тэгээд байгалийн ингэж болоод ингээд ердөө зохиомл гэрэлтүүлэгт бол бас маш тод харагдах юм шиг wax гэж байна. За тэгээд саний wax-ыг бол 18,000 төгрөгөөр худалдаж авах боломжтой. Энэ wax-ыг бол 18,000 төгрөг гэж байгаа манай сайтанд. Өнөөдөр бол лайвын турш 18,000-аас хямдруулаад 14,400 төгрөгөөр худалдаж байгаа. Тэгээд 14,400-аар бол ихний 5 хүндээ боломжтой болоод тэгээд худалдаж авах хүсэж байгаа ихний 5 хүндээ бол 14,400-аар өчөө гэж байгаа. За тэгээд дараагийн сонирхолтой бүтээгдэхүүн байж байгаа. Сүүлд бол ерөн сүүлд гэлтгүү дэлхийдээ бас нэг маргаантай байж байгаа тоглоомуудын нэг бол покер байж байгаа. Тэгээд покерыг бол дэлхийн зах зээлд ерөнхийдөө хамгийн их мөнгө өргөдөлдөг юм уу? Ерөнхийдөө энэ бол бас нэг спортын төлөвлөлтөд орцсон байж байгаа. Тэгээд энийг бол бас дэлхийн нийт хөгжүүлж сурцсан юм байж байгаа. Тэгээд Монгол бол харамсалтай тийм нээлттэй биш гэснээр найдаж өгч байгаа. Ерөнхийдөө анги хамт болсон байгаа. Ингээд тоглоход бол бас бүрэн боломжтой. Тэгээд энэ дээр бол чтоо байж байгаа. Тэгээд 300 ширхтээ юм чтоо гэж байна. За тэгээд энэ чтоонууд нь бол ингээд англиар ингээд харагдчих юм байна. Тэгээд ийм хоёр юм карттайгаа байж байгаа. Төсрийн ингээд хоёр юм гэж бүр карттайгаа. За тэгээд энэ дээрээ бол ингээд 5 ширхэг шоттойгоо 5 ширхэг юм сайхан шоттойгоо тэгээд хоёр карт хүчтэйгөө тэгээд энэ 300 ширхэг нийт ингээд 300 ширхэг чтоо байж байгаа. Тэгээд энэ багцандаа бол ингээд 50 ширхэг байж байгаа. Ийм байж байна. Энэ чтог бол манай сайтанд 70,000 төгрөг худалдаж байгаа. Тэгээд ер нь бол манай Монгол бол яг төдийчний нээлттэй биш ч гэсэндээ бол яг л бол манай хүмүүс бас нэгэн сонирхдаг. Тэгээд найз нөхдөөрөө хамтдаа суугаад ингээд тоглоход бол бас нэгэн боломжтой. Манай сайтн дээр бол бас төрөл бүрийн бүтээгдэхүүн байдаг. Тийм учраас ерөнхийдөө бараагаа айлуулах би лайв дээр ерөнхийдөө төрөлжүүлж оруулахыг ингэж хичээж байгаа. Тэгээд та бүхэнд бол нэр төрөлжүүлж ингэж оруулах ямар учиртай вэ гэх юм бол маркетинг сайтын 3,000 төгрөгийн өнөөдрийн бараа бүтээгдэхүүн байдаг учраас энэс цаана бол таны бол хүссэн авах хүссэн тэр бүтээгдэхүүн ч юм бол байгаа гэдгийг хэлээд байгаа. Тэгээд та бүхэн маркетинг сайт болоод маркетинг пэйж рүү ороорой гэдгийг лайв болгоноор хэлдэг. Тэгээд маркетинг пэйж рүү орох юм бол бас бүртгүүлэх бөгөөд тэгээд зэрэгсээ бас бодолж байгаа юм. Захиалга сайтаа өгөх боломжтой. Тэгээд захиалга сайтаа өгөх юм бол ингээд 5-аас 50 хүртэл ингээд хоёрын бонус идэх боломжтой. Тэгээд мэдээж ингээд сайтаар худалдаа авсан тохиолдолд бонусаа 5 хүртэлх хувийн бонус өгдөг гэж байгаа. Тэгээд 5 хүртэлх хувийн бонусаа цуглуулсаар хагаад та мэдээж цуглуулж байгаа. Одоо энэ чтоо байж байгаа. Тэгээд чтог бол 72,000 төгрөг худалдааж байгаа. Тэгээд хэрвээ чтог авахыг хүсэх юм бол 72,000 төгрөгнөөс төлөвлөсөн 50% нь бол бонусаа ашиглаад тэгээд 36,000 төгрөгөөр худалдаж авах боломжтой юм уу тийм. Иймэрхүү маш том давуу талууд байж байгаа. Тэгээд сайт руу бас ингээд та сайтыг бүртгүүлээд тэгээд өөрийнхөө онгоцны дугаар тэгээд хаяг маш үнэн зөв бүглөөд мэдээлэлээ бүртгээд өөрөө болоос бүртгүүл үсгээд маркетинг нас хэрэглэж яваарай гэж хүсье. За тэгээд энэ маш баярлалаа юм цүнхтэйгээ байж байгаа. Тэгээд энэ нь бол ерөөхдөө маш гоёмсаг тэгээд ингээд авч явах бас аюу гаргахаас ийм байж байгаа. Тэгээд энэ бас нэлээд хүнд юм байлээ. Чтон өөрөө аюу хүнд юм байлаа. Тэгээд энэ цүнхтний үзэсгэлээ бас нэлээд байгсан чинь арахгүй юм байлаа. За тэгээд ийм сайхан цүнхтэйгээ энэ нь бол ингээд тайлс төмийн сайхан цүнх болж байгаа. За тэгээд энэ чтоо бол 300 ширхэгтэй юм. 300 ширхэг чиптэй чтоо байж байгаа. Тэгээд энэ 300 ширхэг чиптэйгээ тэгээд 5 ширхэг шоттойгоо тэгээд 2 ширхэг юм карт үзэртэйгээ. Тэгээд чтооны маань жин гэх юм бол жин нэг чтоо бүр нь бол 11.5 г жинтэй гэж бодож байгаа. Тэгээд 11.5 г жинтэй юм чтоонууд гэж байна. Тэгээд тоглоход бол бас маш сайхан урамтай явах хүчтэй. Таны ширээнд өнгө дэмээс босхгүй бол бас хавд толгондоо бас цагийг зугаатай өгөхөд бас нэлээд хэрэг болох гэж бодож байгаа. За тэгээд энэ чтог бол манай сайтнд 72,000 төгрөг худалдаж байгаа. Тэгээд авах хүссэн хэрэглэж байгаа юм бол яг одоо live дээр comment хийрээ. Тэгэх юм бол тань 72,000-аас 57,000
600 төгрөгөөс хүүд бол бэлэн байгаа. Тэгээд ихний 5 хэлэгчтэй бол бас бараа тусгал дээр оромжшуул өгöd явж байгаа юм байж байна. За тэгээд жито байж юм. Тэгээд бол сая хавтанд бол бас энэ карт утгыг танилцуулсан. Тэгээд үүдээ ингээд картны хэмжээтэй. Тэгээд юусэн ингээд картны хэмжээтэй. Тэгээд ийм авсаахаа ерөөсө дөрвчөндөө төвчөндөө халаасандаа гэдэг яг танд бол ямар ч нэмэлт юм болохгүй маш хөнгөн юм байж байгаа. Тэгээд карта задлаад тэгээд юусэн ингээд утга болчихно. Энгэр бол бас ямар нэгэн гинтийн шаардлага гараад хайрцаг сар бодлоо залах гэсэн чинь ямар нэгэн картооч утга байх юм бол зүгээр дөрвчнээс төвчнээ аваад ерөөсө утгыг гараад ирэх боломжтой. Тэгээд буцаагаад ингээд ивчихнэ. Ийм байна гэхэд буцаад ивэл ерөөсө картны хэмжээтэй орчихно. За тэгээд энэ картны хэмжээтэй энд төвжээ байгаа. Карта төвжээ. Тэгээ буцаагаад төвчөндөө ийгээд авах боломжтой. Ерөөсөн картны хэмжээтэй юм асар хогддог байж байгаа. Энэ нэг ерөөсөн ингээд дөрвөн шиг багц байж байна. Нэг биш. Та ерөөсөн ингээд 12,000-аар ингээд дөрвөн багцыг авах боломж танд байж байгаа. Ерөөсөн нэг биш ингээд 12,000 доллар дөрвөн шиг ингээд багцаа хийж байгаа. Тэгээд энийг бол бас маш том боломж байгаа. Тэгээд энийг бас баталж өгсөе. За тэгээд яг урд бол энэ нэг хөөрхөн бүтээгдэхүүн байж байгаа. Энийг одоо танилцаач. Тэгээд энийг танилцаа. Энийг бас ерөнхийдөө өнөөдрийн лайв дээр бас ингээд сонголтоор өгье гэж ингэж бодож байна. Тэгээд энэ Азтан болох юм бол чи за тэгээд түрүү хийж байгаа хүн биес нэгээс юм аа. За тэгээд энэ хөрх юм байна. Манайхан бол ер нь ингээд онгоцонд явахдаа ч юм уу тий онгоцонд явахдаа эсвэл хол замд явахдаа машинд ингээд нөгөө хүзүүний бэр өгдөг шүү дээ. Яг дэрийг хийгээд аавд юм тий. Тэр энэ бол яг тэртээ төстэй. Гэхдээ бол таныг бол хаач ингээд баян видео аваад явж байгаа нь бол маш хөөрхөн авсаархан дээрээс нь ингээд өмнө явж бол маш хөөрхөн өнгөтэй сонголттой юм байж байгаа. Энэ бол яаж хэрэглэх вэ гэхээр бол амрагч дээр байж байгаа. Та бол ажил дээр ч юм уу хичээл дээр ингэ ялангуяа манай оюутнууд хичээл дээр ийгээд одоо тэрийн манайч бол яг ангаахаа оюутан байсан. Тэгээд ангаахаа оюутан бол дандаа хичээл аяг ихтэй байдаг. Тэгээд дээрээс нь бол бас ямар ч амралтгүй ингээд хичээл хийдэг учраас ширээн дээр унтах тохиолдол ширээн дээр унчсан тохиолдол бас нэг шууд харж байсан. Тэгээд бол ер нь хичээл ихтэй ч юм уу ер нь ажил ихтэй ажлын шалгалт ихтэй тэгээд дээрээс нь ажлын ачаал ихтэй энэ байгаа үед бол ширээн дээр зарим хүмүүс бол ширээнээс холохгүй маш олон удаан хугацаагаар ширээний хард суудаг. За ийм тохиолдолд бол яг энэ нэрийг авч хэрэглэхийг хүсэж байна. Тэгээд энэ бол маш нэг хөөрхөн тэгээд харагдаад бол маш загвартай. Тэгээд өмнө онцтой бол бас маш юм гоёмсэг. Тэгээд оюутнууд маань бол хичээл ихтэй байлаа гэж шалгаж өгөхтэй байдаг. Зүгээр ширээн дээр бас энэгээ бидлээд онцгой бол маш боломж юм. Тэгээд бас нэг 20-30 минут ч юм уу цаана нэрээр буцаад хичээлийнхээ карт өгч бас олон сайжрах юм юмтай байж байгаа. За энийг бол давхар ширээн дээр ингээд биглээд өгөхөд ингээд унтахаас гадна юм уу? Ширээн дээр бас биглээд унтахаас гадна та артлага ингээд нуруунд дээр бас хийж болно. За би өгөөд нэг салхаас оцсон байж байгаа. Тэгээд артлаа ингээд ерөөсөө ингээд нурууг ингээд гоё ингээд амраачин. Нуруунд артлаа ингээд маш гоё зөөлөх юм байж байгаа. Тэгээд нуруунд дээр артлаас байгаа нуруу маш их чивдэг ийм тохиолдол байж байгаа. Тэгэхээр бол яг нуруунд артлаа ингээд хийгээд ерөөсөө салхаагаа татмаар нэг хэсэг бас нуруугаа амрах гоё боломжтой. За тэгээ буцаад эргээд явах гэхээр бүр унтах хүсэж байгаа бол яг энэ дээр тавиад тэгээд ингээд одоо сандал дээр бас ингээд гэр болгоод ашиглах боломжтой. За тэгээд ширээн дээр ингээд буцаад бирлээд одоо ингээд унтах бол маш боломжтой. Одоо тэгээд энэ дээр бол бид нар ингээд гараа дэрлээд унтдаг юм уу? Тэгээд гараа дэрлээд унтдаг. Тэгээд ингээд ерөөсөө маш олон зүйлүүд байдаг л та. Тэгэх юм бол энэ дээр ингээд түүх ингээд амсгалах одоо юм шиг бяцхан нөхтэй. Тэгээд энээрээ бас ингээд нүрээ дараад унтцсан байхад ямар нэгэн танд нүрээр чинь мөр гараад байхгүй. Тэгээд найз чинь шалх асуудал байх гэсэн. Тэгээд энээрээ бас бүх амсгалаад ингээд одоо амсгалаа чи ямар нэгэн бас хаад фото авчлах бас чөлөөтэй амсгалах гэсэн бас бүрдүүлж байгаа юм байж байна. За тэгээд сайн үл энэ нуруунд тавихад бол аюу гоё юм байна. Тэгээд нурууныхаа артлал ингээд тавиад суугаад бол маш боломж юм. Тэгээд нурууг аюу гоё амраа тэгээд дээрс нь ангилтаа аюу гоё зөөлхөн учраас нуруунд бол маш тийм таатай мэдрэмж өгч байна л та. Тэгээд ерөнхийдөө оюутан гэлтэй бас ажил дээр удаан суудаг хүмүүс их юм бол бас аюу маш зүгээр юм байна. Тэгээд юм бол аюу зүгээр юм байна. За тэгээд яг одоо миний нурууны артлал байгаа энэ нэрийг манай Market.m сайтаас та бүхэн ердөө 18,000 төгрөг худалдаж авах боломжтой. Тэгээд яг өнөөдөр 18,000 төгрөгөөр
захыг хүсэж байгаа юм бахан бол би танд шууд 20% хямдрал үзүүлээд авах боломжийг олгож байна. Тэгэхээр ихий 5 хонд зүгээр 18-аас 20% хямдрал үзүүлээд тэгээд 14,400 төгрөгөөр зүгээр өгч байна. Тэгээ ёстой хэрэгтэй дөрвөөс манайхаа аюу хэрэгтэй дэр. Тэгээд энэ дэр бол зүгээр ингээд өөр гэрлээ ширэн дээр онцчих болно. Тэгээд бяцхан хичээлж явахдаа ажлаа чалтайгаа байх үед бол бас нэг 20-30 минутын ойр аваад бүрэн зэрэг босоод байна тийм ээ. Тэгээд буцаад анхаарал төвлөрч юм бол маш сайн жин ажлын бүтээмж, хичээлийн бүтээмж гэсэн бас дээшлэхээ гэж бодож байгаа. Тэгээд дээрэс нь нуруундаа алттай ингээд сайн миний үзсэн чинь нуруундаа яг бас нуруугаа төвлөрөн хамгаалчих болно. Дээрэс нь бол бас санал дээр унтах гэдэг тохиолдол чинь эсвэл зүгээр яг дэр болгож ашиглаад авах боломжтой. Тэгээд ерөнхийдөө бид нэг ингээд найз нөхдөд ч юм уу ерөнхийдөө анги танхимдаа ингээд хичээлээ хийх чилээ гэж бас ингээд зарим тохиолдолд ч оюутан байхдаа бас анги танхимдаа бас хонж хичээл хийх үед бас гардаг байлаа шаардлагатай. Яг гэх юм бол бас энэ нэрийг бас ашиглаад явах бол бас боломжтой. Ийм их зэрэг маш олон давуу талтай. Тэгээд ийм сайхан бүтээгдэхүүн байж байна. Энийг бол маркетинг бас бодлоготойч байгаа. Тэгээд өнөөдөр бас Азтантайгаа бас сонголтоо бас энэ дэрийг авах гэж байгаа гэж байна. Энэ үргэлж Азтан болох юм бол хамаагүй танд бол сонголтоо бас өгчээ гэж бодож байна. За тэгээд манайхан шеэрүүдээс агаарай. Тэгээд одоо нэг шеэр даваагач тийм ээ. Бидний оронд нөхөд та бүхэнд яс мэдээлэл өгчтэй. Тэгээд мэдээлэл өгөөд тэгээд хамтдаа сайхан. За тэгээд энэ хөөрхөн дээр байж байгаа. Энэ хөөрхөн дэрийг танилцуулсан та бүхэнд бид хөөрхөн дэрийг бол 18,000 төгрөг маркетинг хатнаа худалдааж байгаа. Тэгээд 18,000 төгрөг өсөж байгаа. Тэгээд ч байгаа юм бол яг одоо утсан дугаараа яг лавын коммент секцэд үдэгээрээ гэх юм бол тань 20% хэмжээтэй үнийн үнээр буюу 14,400 төгрөгөөр яавал гэж бодож байна. За энэ гоё дэрийг тавьчих тийм ээ. Өмнө нэг хөөрхөн нууц. Андр бол маш олон хүний сонголттой байж байгаа. Тэгээд за тэгээд энэ нь бол та нарын чихийг харуулахаа батчих тийм ээ. Хөөрхөн чихтэй. Тэгээд хэмжээ нь бол 33-ыг үржин 24, үржин 12 см-ийн хэмжээтэй байж байгаа. Тэгээд хэрэгтэй нэгэндээ бас нэг нэг болгоод хөрвүүлэх бас боломжтой. Манайх бол бас дугаар авсан байгаа аягүй нөхцөн байх нь бас хайртай дотны чинь бас хөрвүүлэх боломжтой. Тийм учраас энийг бол чинь хата найз хүндээ найз залуудаа тийм усууд нэг санаа тавьж байгаа хин нэгэндээ бас бэлэг болгох бас маш өөрхөн байдаг болох нэ. Тэгээд энэ бас хэвчээрээ. За тэгээд энэ маань бол манай дээр ягаан, хар, олбор шар, ногоон гэсэн үнэнд байж байгаа. Тэгээд ягаан энэ бол яг олбор шар үнэ юм байж байна л та. Тэгээд манай дээр бас энэс гадна олбор шар, хар, тэгээд ногоон гэсэн үнийн сонголт байж байгаа. Энэ маш гоёмсог байгаа учраас залуучууд бас нэлээд болов гэж юм бодож байгаа. За тэгээд энийг танилцууллаа. За тэгээд одоо нэг бүтээгдэхүүн танилцуулж байна. Одоо яг одоо миний зүүцсэн байгаа. Энэ чихвж хийж байна л да. Тэгээд энэ одоо нэг JBL-ийн чихвж хийж байгаа. Өмнө та бүхэндээ JBL-ийн чихвжийг танилцуулсан. Тэгээд JBL-ийн одоо нэг спикерийг танилцуулсан. Өнгөн хувраад уцны хамгаалцтай чихвж байсан шүү дээ. Тэрийг та бүхэндээ танилцуулсан дээ. Тийм бол өнөөдөр бас нэг JBL-ийн чихвж хийж байна л да. Энэ бол бааз дугуулт бол нассан. Тэгээд яг бидний зүүцсэн байгаа. Тэгээд зүүхэд бол ингэ маш гоёмсог ийм чихвж хийж байгаа. Тэгээд энийг бол манай маркетинг зөвлөмж 280 мянга худалдаж байгаа. Энэ бас ингэж устай ингэ сонгож байна. Хэмжээгээр. Тэгээд энийг бас ингээд чихвчний 300 яриад учраас энийг бас ингээд ивэх боломжтой. Тэгээд ивэхэд маш хасаахан болгоод зөвхөн ээж болно. Тэгээд цаагаад болгоод ингээд зөвхөн боломжтой. За тэгээд энийг бол манай маркетинг сайтн дээр бас 280 мянга худалдаж байгаа. Тэгээд энийг бас би зүгээр өнөөдөр сая шилжиж авчихсан та бүхэн сайтанд танилцуулчаа гэж бодсон. Тэгээд бизнес цэнгэлцэн тэгвэр 5 минут цэнгэлцэн байхад бол 1 цагийн турш хөгжим бас их боломжтой. Тэгээд нэг цэнгийн хангалттай дүүрсэн 16 цагийн турш хангалттай та бүхэнд бол өгсөн дуугч юм сонирхох юм боломжтой байж байгаа. За тэгээд энэ JBL чихвчийг бас танилцуулсан. За кодны 2 гэсэн байна. Алтан цэцэг маань ямар бүтээгдэхүүний кодыг танилцуулсан болоо асуусан болоо. За тэгээд сая комментинг бисээ хөнгөрүүлжлөө. За цэгийн цогоо маань нэмэх хорин ширээсээ тэгээд зөндөө найзаа өрсөн шүү гэсэн байна. За баярлалаа. Тэгээд найзуудын бас таныг бас хот Азийг болтгой өнөөдөр Азтан бол болтгой гэж хүмүүс нэг юм тийм ээ манайхаа.
За манай Азтан баг шиг байна. Тэгээ мөн тэгээд урдны лайв Азтан маань сайн бэлгийн авсан, маш их таалагдсан, ажилтны амжилтсан гэсэн баярлалаа. Тэгээд таны бэлэг таалагдсан бол бас бид нар ч гэсэн төлөө баяртай байгаа. Хамгийн гол нь бид нар лайв тус бүр дээр бол Азтандаа лайв явуулдаг учраас өнөөдрийн та бүхэн тэгээд ер нь Азтандаа маш шударгаар шалгаруулаад Азтандаа бол бас ерөөд айлуулах цаг алдахгүй бас өссөн тэр одоо Азтны бэлгийн болох хичээлийг тэгээд та бүхэн бас Азтан мосноо дараач бас манай байгууллага дээр бэлгийн гадаж явдаг. Тэгээд тухайн лайв бүр дээр бол бас концепт Азтандаа зураг хамтдаа зураг авахулаад тэгээд болсон жаргал юм байж байгаа. Тэр маш шударга юм явж байгаа. Тэгээ манай өмнөх Азтууд манаас сайн мэдчихэж байгаа. Тэгээд тэр бас 20 гаруй дугаар явуулсан учраас 20 гаруй одоо Азтан бас шагнаж урамшуулсан юм гэж байна. Тэгээд тэгэх юм бол бас та бүхэн бас эдрийн хэмжээнд бас Азтан бас боломж байгаа. Дээрээс нь лайв дээрээс 20% урамшуул зарж байгаа учраас Market.m-ийн сайт одоо лайвтаа хамтдаа байхад бол бас финансыг бас тийм юм хацдаггүй хаа гэж бодож байгаа. Тэгээ маш ихтэй бүтээгдэхүүнийг бас цаг алдалгүй мэдээлэл өгдөг учраас тэгээ та бүхэн бас сая ч бас нэг хийх юм хацдаггүй байгаа болов уу гэж бодож байгаа шүү. За тэгээ JBL-ийн энэ чихвчийг танилцуулсан юм байна. Энэ JBL-ийн чихвчийг бас 501 127 гэсэн бодтой байж байгаа. Тэгээ 501 127 гэсэн бодтой байж байгаа. Ер нь бүтээгдэхүүн кодыг бас хэлээл явчих гэж бодож байна юм байна. Мос онцгой хүсэж магадгүй. За тэгээд энэ хөөрхөн нөгөө дирман юм тийм ээ. Энэ дирман код нь бол 503 тэг 44 гэсэн бодтой. 503 тэг 44 гэсэн кодыг бол Market.m сайт ороод тэгээд дээлээ CX-д бол сайхан үзээрэй. 503 тэг 44 18,400 татж байгаа. За тэгээд энэ карт гэж нэг багцандаа ингээд 4 үлдээ зөв картны хэмжээтэй хутга байж байгаа. Тэгээд энийг бол авч явах гэх юм бол 501 113 501 113 яг 12,400 үнэхээр худалдаа хийж байгаа. Тэгээд танд бол хэрэгцээ чинь маш хэрэгтэй болоод энэ бүтээгдэхүүн байж байгаа. За тэгээд энэ нөгөө үсэг чинь бол өссөн өмнө ч орох юм. Шилэт wax гэж юм. Тэгээд манай дээр бол 8 өмнөний сонголттой ирсэн байж байгаа. Тэгээд гайхалтай бас манайхаа тэгээд өсөө бол та зүгээр нэг өдрийн дотор 8 өмнөөс сургууль шатах хэмжээтэй байна гэдэг бас маш гайхалтай бас. Тэгээд бас 8 өмнөний сонголттой ирсэн байж байгаа. Тэгээд өссөн өмнө худалдаж байгаа бас өөрөө өснөөс өнгө нэмээд өөртөө бас батан гэсэн хугацаанд шинжилгээ хийгээд ингээд боломжтой. Энэ гайхалтай шилэт wax-ыг бол 500 372 гэсэн бодлого худалдаж байгаа. 500 372 тэг өмнө бол 18,000 худалдаж байгаа юм чинь. За тэгээд дараагийн бүтээгдэхүүн байсан. Читон байсан. Тэгээ 300 ширхэгтэй. 300 ширхэгтэй энэ фокрын читон байж байгаа. Тэгээд энэ читоныг бол 2 ширхэг үзэртэн, 5 ширхэг шотон. Тэгээд энэ бүгд цагаан информаш хэмжээний бүх хайрцагтай. Тэгээд манай сайтн дээр бол 72,400 худалдаж байгаа. Тэгээд 72,000-аас бол өндөр 57,600 төгрөгөөр судалж авах боломжтой. Оцсон дугаар үлдээсэн байна. Манайхан бол тань руу залгаа тэгээд нэ. За тэгээд ийм бүтээгдэхүүн байна. За одоо нэг бүтээгдэхүүн би нэг хэлсэн байна. Би юм бас хэлчихье. Аа гэж. За За тэгээд энийг би яагаад оруулсан бэ гэхээр энэ бол манай монголчууд сүүлийн үед бас нэг аял зугаалах бас нэлийн тийм сонирхолтой болсон. Тэгээд аял зугаална, зарим нэг нь аяллаа болоод эхэлж байгаа. Тэгээд гадшаа дотор бас нэлээд үе явдаг болсон. Тэгээд тийм үед бол бас мишокод маш их хэрэг болдог. Одоо жишээ нь явах гэж байгаа юм уу тий. Тэгээд дээрээс нь бол бас аял зугаалт явж байгаа юм өсөлт бол энэ махан бол та бүхэн танилцаад өгч үзсэн. Тэгээд яг яаралтай үед бол мишок хэрэг бас нөгөө аюу хэрэг болдог тийм ээ. Энэ бол нэг хүний ийм махан байж нөгөө мишок гэж байгаа. Тэгээд энэний код нь бол 500-ны 302 500-ны 302. Тэгээд манай сайтн дээр 75,000 төгрөгөөр бодлоод өгч байгаа юм. Одоо мишок гэж байгаа. Тэгээд 75,000 төгрөгөөс хямдраад бол 60,000 төгрөг болсон. Тэгээд энийг бол зөвхөн өнөөдөр лайвын турш 20% хямдралд өгж байгаа шүү та бүхэнд. Тэгээд бас судалж авах боломжтой 60,000 төгрөгөөр. Тэгээд яг үндсэн үнэ бол лайв манай сайтн дээр 75,000 төгрөгөөр бодлоод өгч байгаа юм мишок гэж байгаа. Ерөнхийдөө уулан давирдаг ганц нэгэр аял зугаалах дуртай хүмүүс дээрээс нь бол бас хамт олонний аял зугаалах тавь гэж байгаа бол тэгээ маш том
одоо даваа талтай. Энэ нь бол бас нөгөө чигийг ерөнхийдөө тусгаарлаж өгдөг. Дээрээс нь усны хамгаалалттай болохоор нөгөө бороо солих одоо байгальд аяз цугаалгаар явахад зарим мишрахууд бас нөгөө усны юм хамгаалж өгдөг. Энэ гэх юм бол усны хамгаалалттай гэмээр бол маш том даваа талтай. Одоо нөгөө гадуур майхан зохиор ч юм уу ерөнхийдөө бол цан зохиод ч юм уу тий чиг зохицсон байж байгаа. Энэ тэгэхээр бол усны хамгаалалттай учраас ямар ч нэгэн юм байхгүй. Тэгээд градусаар гэх юм бол нэмэх 15-аас хасах 10 градус хүртэл нөхцөлд бол гэрэлдэг ерөнхийдөө тохиромжтой. Тэгээд жингээр бол одоо 2 кг жинтэй. Тэгээд мишрах нэг эсвэл хөнгөн авсах хэмжээтэй. Тэгээд уртын хувьд бол 190-ийг үржих нь 64 см-ийн хэмжээтэй байж байгаа. Тэгээд бол яг энэ ногоон сонголтоо манай маркетинг сайтнаар ирсэн байж байгаа. Тэгээд хүчлэлтийн даралт бол 1 м квадрат талбайд 300 г байгаа. За тэгээд энийг бол бүтэн нийлэх шаардлагагүй. Энийг бол задлж үзүүлэх юм бол одоо энэ дээр нөгөө зарим мишрахнууд уутан тусдаа байж байгаа юм байж. Энэ бол уутан тусдаа биш. Энийг одоо ингээд яг буцаад ингээд дийлэхэд одоо ямар ч юу нэмэгдэл одоо юу байх юу боолтгүй. Тэгээд энийг ингээд задлахад ингээд өсөж яваас гарчиж байгаа. Тэгээд энэ дээр нөгөө доктортой учраас маш дулаахан. За нэг чинь одоо нөгөө уут нь одоо яг юм штэ. Тэгээд энэ онцтойгоо байж байгаа. Тэгээд яг энэ доктортой докторийн хамгаалж гарч байгаа. Тэгээд энэ доктортой ерөнхийдөө бол ногоон гэдэг бол ерөнхийдөө энэ бүх нөхцөлд бол маш хэрэгцээтэй одоо нийтлэг өмнөдийн нэг юм байна. Аяз цугаалгад бас ингээд байгалийн гэдэг бол бас тийм. Энэ нь дулаан доктортой, үнэтэй юм доктортой. Тэгээд маш дулаахан. Тэгээд одоо чигийг бас тусгаарлана. Тэгээд энэ дээр бол бас ингээд усны хамгаалалт учраас доороос бол ямар нэгэн чиг зохгүй ийм байж байгаа. Тэгээд энэ мишрахыг бол бас манай сайтн дээр 75 мянган дадлаад өгч байгаа. Тэгээд энэ мишрахыг хийчихнэ. За өнөөдөр чинь ямар гоё өдөр байваа тийм ээ. Ерөнхийдөө одоо нэлээд хүүтэрч байна тийм ээ. Цагаар нэлээд хүүтрээ. Тэгээд одоо 11 сар гараад бас нэлээд хүүтэрч байна. Тэгэхээр бас маркетинг сайтаас бас өвлийн хүрдэг хөтөлбөрнүүдээ бас сонгороод юм аа маш өргөн сонголтойгоор байж байгаа шүү. Тэгээд маркетинг сайтаас та заршаад гараараа магадгүй өөр газар яг манайхтай адилхан ижил одоо төрлийн бараа яг тэр хуваараа байж байгаа юм бол манайхаас бас үнэн зүрх авах юм боломжтой байж байгаа. Тэгээд манайхад бас 3 өдрийн бас буцаал ийм өгдөг. Тэгээд таны бараач яг сэтгэлт чинь нийцэхгүй сайтнаас харсан өөр байх юм бол 3 минут бас бараа буцаах юм бол ийм стандарт олгодог. За дахиад нэг даваа тал нэг юм бол сайтнаас бонус авдаг. Тэгээд маркетинг сайтаас худалдаа авах юм бол 5% бонусны худалдаа авахтаараа таны бонус юу ч орно гэсэн. Тэгээд тэр бонусаа цуглуулад тэгээд 50 хүртэлх одоо нэг бүтээгдэхүүн авах гэхэд 50 хүртэлх хувийн бонус бас эзлэх боломжтой ийм байж байгаа. Тэгээд үүгээр маш том даваа талтай. За нэг гурван даваа тал юу юм бэ гэхээр одоо жишээ нь яг одоо миний харагдаж байгаа одоо усны вакс байж юм. Дээрээс нь бол карт гэж юм ээ. Одоо энэ карт хэд 4 ширхэг ингээд 12,000 зарагдчихлаа. Тэгэхэд өөр газар 10,000 зарж байгаа юм бол манайхаас 2,000 төгрөгийн үнэн зөв таах боломжтой мэдчихлээ. Ер нь ийм том даваа тал байгаа. Тэгэхээр маркетинг сайт дээр хамтдаа байж тэгээд худалдаа их хийх тусам нэгдээд танд бонус ороод тэгээд бонусоос 50% өмнө хэмнэл үзүүлээд тухаймаараа 50% бонусаараа 50% бол төлөвлөмж боломжтой учраас ийм даваачлалыг бас та бүхэндээ сонирхолтой чиглүүлсэн. За нэг дадснаа. За ширэн даваа би нэг харчих тийм ээ. Ширэн даваа хин юм шиг. За нэг манайх нэр өөрсөн юм байна. За өнөөдөр бол бас 7 хоногийн эхний лайв байж байгаа. Тэгээд өнөөдөр бол шинэ 7 хоног эхэллээ. Тэгээд бас цас ороод ерөнхийдөө нэг хүүтрчтэй болсон байна. Тийм учраас таван хэлээд байгаа. Ерөнхийдөө өвлийн хүүтрэг бодлоноо гэдэг ерөнхийдөө өвлийн бүтээгдэхүүнээ гарч ирэх хүсэж байгаа бол маркетинг бас тушаал үзээрэй. Таны бас авах хүссэн бүтээгдэхүүн чи ер нь байгаа хаа гэж бодож байгаа. За сайн уу ажлаа амжилтсъя гэсэн байна. Баярлалаа. Тэгээд тань ч гэсэн өөрт чинь бас ажлаа амжилтсъя. За нэг манайхан
коммент нэг харж байна. Коммент уншаад манайхаас ямар пост хийсэн юм хараад тийм манайх ерөнхийдөө бас меншнүүд бас хийсэн байна. Тийм меншнүүд ерөнхийдөө 3-5 нансаар бас меншн гэдэг өрөөнд оруулах гэдэг. Тэгээд тийм бонус тэгвэл гоё юм байна даа гэсэн байна. Тэгэлгүй яах вэ? Бонус нь одоо та бонусаа хураагаад тэгээд 50 хүртэлх гоё бонус бас идлээд өгсөн маргаа 50% хэмнүүлэг авах боломжтой учраас энэ бонусыг цуглуулж хахад ерөнхийдөө маш боломжтой. Тэгээд та бүхэн ер нь сайтаараа ер нь худалдаа авах гэх юм бол танах маш давуу талтай шүү. Одоо ер нь бусаар өгөө захиалга өгж байгаас илүүтэйгээр сайтаасаа шууд ингээд захиалга өгөх юм бол та одоо бонусаа хураагаад ерөнхийдөө та өөрсдөд чинь маш ашигтай гэсэн. Тэгээд ерөнхийдөө сайт руу ороод бүтүүлээд ерөнхийдөө бүтгэл үсгээд хэрэглэж болоод очиороо нэг маркетинг сайтаараа худалдаа авах гэх юм таны бонус чинь хураагдаад байна гэсэн. За өнөөдөр бол ширийн томоо гээд нэг 1000 центнер том яриад хамгийн хангалттай бүр 600 жил хүрэж яасан юм. За ямар ч байсан ширүүдээ хийлээ. Өөрөөхөө гэдэг бүх хүрээлэл хийлээ гэсэн. За баярлалаа. Тэгээд топ-ын нацаа явж байна. За дууссан мараа ахиж ирдэг үү гэсэн юм. За дууссан мараа ахиж ирдэг. Юу яах вэ? Тэгээд таны үссэн асуултанд чинь бас манай админууд бас хариулж байгаа. Тэгээд манай админууд аппаратуу тэгээд ер нь стартнд эсвэл хариулж байгаа. За 300 хүрэх гэж байна гэсэн байна. Яасан сайхан байна. За тэгээд өнөөдөр та бүхэнд лайвынхаа төгсгөлд бол biz аппаратуудад танилцуулж тэгээд масын бүтээгдэхүүн байж байгаа. Монстер маань бас манайтай бас дотор хэлж байгаа учраас масын бас бүтээгдэхүүн лайв бүгдээр хариулах бас оруулж танилцуулах юм гэж хичээж байгаа. Тэгээд өнөөдөр бол түрүүн танилцуулсан 3 аппаратаар бас дахиад танилцуулж хийж болж байгаа. Тэгээд та бүхэн бол сайн мэдж байгаа. Одоо Cantra брендийн массаж аппаратууд байж байгаа. Тэгээд маш ухаалаг. Тэгээд энэ бол би юу нэрээ. Тэгээд Монсыг бол та бүхэн мэдж байгаа. Тэгээд Монголд бол маш алдартай болсон эрүүл мэндийн сүлжээ тэгээд байгуулж байгаа. Тэгээд энэ Монсын бүтээгдэхүүн бол маш чанартай. Тэгээд эрүүл мэндийн бүтээгдэхүүн байдаг учраас өнөөдөр бол Cantra брендийг онцлоо. Тэгээд Cantra брэндээс оруулж иж байгаа. Брэндээс нь оруулж байгаа чанартай бөгөөд дээрээс нь та бүхний бол эрүүл мэндэд маш тустай юм. Продукт бас танилцсан гэж үзсэн. Энэ бол шилж барьж ийм жижигхэн булчин солирч magic massage sticker гэж байгаа. Энийг бол та булчинхаа аль хэсэг хөндүүлэлттэй байж байгаа тэр хэсэгтээ наагаад тэгээ массаж хийх боломжтой. 3 шаттай массаж шнэ. Тэгээд энэ хаас нөгөө массажтайгаа дөрвөлтгүй зөвхөлтийг бас хэсгэж багасгах юм боломжтой байж байгаа. Тэгээд энэхүү аппарат нь бол нам давтамжид электрон хөдөлгөөр зангирсан булчин суултаж тусны эргэлт сайжруулах, хөвгөлт дамдаах, тайвшруулах юм үйлчлэгтэй. Тэгээд үргэлжлэлийн хэрэгцээнд тохирсон 3 төрлийн ердийн, цохох, холимог гэсэн массажны хөдөлгөөлтэй. Тэгээд тэгээс 12 хүртэлх хэмжээнд тохиолын хэрэглэх боломжтой учраас зөөврийн бөгөөд авч явах бол маш авсаархан ийм аппарат байж байгаа. Хэрэглэх зам нь бол хэрэглээс өмнө бол массаж хийх биеийн хэсгийг цэвэрлэх шаардлагатай. Тэгээд хоёр ширхэг төмөр оролтыг аппараттайгаа холбоод энэ хоёр олох гэсэн. Энийг бол аппараттайгаа холбочоод тэгээд аппаратыг бол массаж хийх биеийн хэсэгтээ бол бүзүүгаар, хөлгаар ямар нэгэн хүндүртэй булчингийн хэсэгтээ массагаа цэвэрлэж байрлуулаад тэгээд электрон автаа бид хүсэд наалтсан байхыг шалгаад бидний хүсэд наалтсанаа дараачаад нэмэх хасах гэсэн төвшөлтөөр дараад тэгээд массажлж өгнө гэсэн үг. Тэгээд массажны төрлийг бол солихдоо бол нэмэх одоо хасах гэсэн хавь төвчөлтөд солино. Энэ Cantra брэнд аппарат нэр байж байгаа. За тэгээд хэрэглэлт усад бол биенийхээ аппаратыг салгаад тэгээд аппаратнасаа болоод биенийсээ хөртлийг бол массагаа цэвэрлээд тэгээд хөртгөөс цэвэрлээд аппаратаа массагаа цэвэрлсэн дараа наалтагаа сараад наачин юм гэж байгаа. Тэгээд орилох залт нь бол зүрх судасны өвчтөө, дээрээс нь хавдартай арьсны өвчтөө, тэмцэг арьстай тэгээд дээрээс нь танайд шуутатай бусад одоо 0-с бага насны хүүхдүүд, дээрээс нь өндөр настай, зүрхний өвчтэй, дээрээс нь жирэмсний хүмүүс бол бас одоо 20 юм гэж байгаа. Хогон цохиолох аюултай. Тийм учраас шийдвэр гаргах залт нэлээд байгаа. За би хөдөлсөн үедээ болоод уснаас гарсан дараа машинд явж явах гэж юм тийм болох бол бас хэрэгж болохгүй.
Тэгээ мөслүүдээр боломжтой. Тэгээд энийг бол бас булчингийн ядаралтаас сэргийлээд оройн ч өндөртэй ажлын ажаалтаа байдаг булчиндаа аль хэсэг өндөртэй байгаад наагаад тэгээд одоо сайхан массажлаад ингээд сайхан биеийнхээ булчинг сайхан сулраад ажиллах хайдгаа анцгаа тэгээд орой одод бас нойроос бүрэн үүсэх боломжтой байна. За тэгээд Kentro брендинг шилдэг бариач гэдэг аппарат бол 39,900 төгрөг манай сайтнаар бодлооч байгаа. Тэгээд 39,900-аас 38,924-өөс бодлох боломжтой шүү. Тэгээд 20% хямралтай байж байгаа. За тэгээд дараагийн аппарат бол за Public хувийн тарагч гэж байгаа. Энийг бол яг нөгөө юугаа алтайхаа яг хувийн хэсэг байна. Тэгээд ерөнхийдөө бол жолоонаар удаан сууж байгаа ажлын ширийн дараагийн маш удаан суудаг хөдөлгөөн баг гэдэг ажилтаа хүмүүс энд ухаалаг хувийн тарагч байгаас санал болгоод байгаа. Тэгээд энэ бол бас хувийнхаа арталт яг түрүүнийхээ зарчмын дагуу одоо яг чигтэй байгаа хөдөлгсөн байгаа машин байж байгаа юм хэлэх боломжгүй. Харин дараа нь гэртээс амраад одоо булчингаас болох хувингаас болох юм зүйл ашиглана. Тэгээд дээрээс нэг наалтын аваад тэгээд биеийнхээ дээрсээ цэвэрлээд тэгээд сайхан наагаад эндээс нэмэх хасах гэсэн хоног төвчлүүрээр аваад тэгээс 10 хүртэлх бол хэмжээнд хэсгэж багасгаад тэгээд өрөмөр мөн зөвхүүлээд ингээд массаж хийгээд бас таны хувийн сайхан тарааж өгнө. За нэг хоригдох заалт нь бол яг сайн хэлсэнчлэн яг анс өмнөчдөө хэд мэдрэмтгий юм хүмүүс дөрөв бас хэмжигөө. Энийг бол бас Kentro брендийн хадаа хувийн тарагч бол манай масын хамт олон маань 64,900 төгрөг тааж байгаа. Тэгээд 64,900 төгрөгөөс бол 51,924-өөс болтоо боломжтой. Тэгээд өнөөдрийн лагын төчтэй бол тааханд гэсэн хэмжээнд үзүүлж байгаа. За тэгээд сүүлийн бүтээгдэхүүн бол ийм хөх чангалагч ийм аппарат гэж байгаа. Тэгээд эмэгтэй хүмүүстэй зориулаад ингээд танилцуулж байгаа. Тэгээд мосоос оруулж байгаа бүтээгдэхүүн учраас энэ аппаратыг бол бас танилцуулаад авчаа. Тэгээд хэрэгсэн хэрэглэх заавар нь бас сайн шиг яг адилхан. Тэгээд ерөнхийдөө бас энэ 40 хэсэгтэй адилхан нааж байгаа адилхан. Тэгээд ерөнхийдөө та нэгээс 16 хүртэл одоо хүчээр бол бас массаж хийх юм боломжтой. Тэгээд 5 хүртэл төлөөр массаж хийх юм боромтой аппарат гэж байгаа. Тэгээд энэ аппарат бол давхар нөгөө хөх чангалагаас гадна бас өсвний эмнэлтийг бол сайжруулна. Тэгээд үндсэн хөх бол чангалах нь нэгсийг нөхөн дэмжүүлэх маш олон давуу талтай байна. Энийг бол бас эмнэлтэйчүүд бас сайн ухааны сонирхож байгаа хүмүүс их бол Market.m сайтаас судалж авах боломжтой. Тэгээд энэ маань бол 600-820 гэсэн кост бодлоо хэлж байгаа. Тэгээд 54,900 бас бодлоо боломжтой юм гэж байна. За тэгээд сая бол та бүхэнд хувийн тараагч тэгээд булчин судлаагч гэдэг ерөнхийдөө бол та бүхнийхээ эрүүл мэндийн зориулаад тэгээд ажлын ачаалтаа байгаа хүмүүс бол зориулаад булчингаас сайхан судалчаад оройд бас сайхан амаарай гэдэг үгээс бол сайхан одоо хувийн тараагч массаж аппарат бол бас танилцуулаад байгаа юм гэж байгаа. За тэгээд шир маань хэд явж байна? Ширэн хэд явж байна? 325 гарцсан байж байна. Яг одоо намайг ярьж авах хугацаанд бол бас ширэн нэмэгдсэн баха гэж бодож байна. Тэгээд өнөөдөр бол ширэн тогоо за 600 болид өнөөдөр бол 500 шир үрчгээд бол шууд асаан тодруулчихъя. Загис ерөнхийдөө би та бүхэнд өнөөдрийнхээ танилцуулах бүтээгдэхүүнийг танилцуулаад дуусчихлаа. Тэгээд одоо ширэнийхээ бол бид 500 үрчээ. Хамтдаа бол яг одоо үзэж байгаа хүмүүс бол yes гэж ширүүд ийгээд тэгээд лайвынхаа үзэгчийн дугаас жоохон нэмшээ. Дээрээс нь бол бас ширийнхэн тоо 500 үргээд тэгээд бол бас лайвынхаа хацныг тодруулчихъя. Азтан маань бол бас энэ сайхан утганы эзэн болох боломжтой. Тэгээд энэ маань бол бас таны хэрэгмээр хүмүүжлэх ийм сайхан марж болно. За тэгээд хүмүүсээ орж иж байгаа хүмүүс сайхан бол за намайг ярьж байгаа хугацаанд манайхан тэгээд ширээ хийгээд байж байгаа. Тэгээд ширүүд бас ерөнхийдөө намайг ярьж байгаа хугацаанд хийгээл одоо нэг ширээ давуулчихъя. Тэгээд ширээ даваа бол бас нэг 500 үргээд тэгээд шууд ацнаа тодруулчихъя гэж бодож байна. Тэгээд өнөөдөр бол та бүхэнд маш хөөрхөн бүтээгдэхүүнийг танилцуулсан байгаа. Энэ бир үеч нэрээс нь үсний өнгө хөвчтэй wax гэж байгаа. Нэрээс нь JBL жигтэвч байж. Тэгээд нэг картны хэмжээтэй бол бас хотог болж байгаа тийм ээ. Тэгээд жетон танилцуулсан бас аяллаа зөвлөлт авч явах юм шокыг танилцуулсан. Усны хамгаалцтай. Тэгээд доктортой маш олон давуулгатай юм сайхан бүтээгдэхүүнийг танилцуулсан байж байна. Тэгээд за ширэнтэйгээ одоо нэг харчих юм аа. За ширэнтэйгээ 500 гэх юм бол
шууд Азтантайд оруулчих. Одоо 302 400 хүрч байна нэмээ. Одоо ерөөсөө 100 ширээ юм байна. Тэгээ 100 ширээ хүрээд ялсан. Нэмээд ширээ одоо 500 болсон байраас шууд. Андуулъя. За, ширүүдэгээрээ. Байна шүү гэсэн байна. За, манай өмнөх Азтантайд бас мэдж байгаа. Тэгээд Азтантайд өмнө бас Азтан болоод манай лайны үр дүнгээ бас мэдэрсэн үйлчлэл бас маш олон байж байгаа. Тэгээд яг одоо ч гэсэн үзэж байгаа хаа гэж бодож байгаа. Тэгээд манайхаа үйлчлүүлсэн нэг одоо үйлчлүүлсэн хэрэглэгч маань бол бас дахин үйлчлүүлэх гэсэн сонирхолтой байгаад байдаг. Яг л манай маркетинг маань маш шуурхай, дээрээс нь бас маш олон төрлийн бүтээгдэхүүн байдаг учраас тэгээд энэ өссөн бараг бас маркетинг маань цаатан орж ирдэ шүү. За тэгээд ширэн тоо хэд явж байна? Ширэн тоо нэг гарч ирмэ. Ширэн тоо явж байна уу? За ширэн тоо 500 хүрэх юм бол шууд Азтантайд оруулчих. Тэгвэл та бүхэндээ бүтээгдэхүүнүүд танилцуулаад дууссан байж байгаа. Тэгээд ширэн тоо 430 хүүхэн ширэн тоо ямар хурдан явж байна те манайхаа. Яасан гинэ? За 400 шир болжээ. Азтантай юу гэсэн бэ? Манайхаа охин чанга дуурай сайн сонссонгүй гэсэн байна. За тэгээд Азтантай болоод энэ бүтээгдэхүүнүүдээс өгнө. Тэгээд яг Азтан болж байгаа ондоо бол картон утгыг бэлгэлье. Тэгээд карт утгыг бол та бүхэн маань маш авсаархан дөрөвчөндөө халаасандаа одоо ингээрхэ халаасан ч юм уу ингээд ийгээд явахад маш боломжтой. Тэгээд маш авсаархан ирэхэд зүгээр аваад явчихна. Тэгээд зүгээр нэг энгийн үе ч юм уу айцгаар аваад явах маш боломжтой. Сайн утгыг бэлгэлнэ. За 430 ширээ тоо ямар хурдан явж байна те. Манайхан бол одоо ширээг бол хэлцүүлдэг болсон байна. Тэгээд маань нэг юм хандлага байгаа нөгөө. Ерөөсөө ингэ асан тодруулъя гэх юм бол ширэнд маш хурдан хийчихэд байдаг. Тэгээд ихлээр лайв ихлээр явж байгаа ширэнд нэг ихсгүй байжсэн. Яг ингэ за одоо асан тодруулъя гэх юм бол ширэнд бол маш хурцтай явж байгаа. Одоо баг шууд 500 хүрлээ те. Бурхан байна. За комментод одоо ширээ хажуугаар манайхаа яачих комментод биччих. Яг одоо байгаа хүмүүс байна гэдээ ороод ирээрээ манайхаа. Яг лайв үзэж байгаа хүмүүс байна уу? Хин байна. Хараад өнөөрөө бас ирцгийг үлдээдэг юм байна. За тэгээд яг одоо лайв үзэж байгаа хүмүүс байна гэдээ ороод ирээрээ. Яг одоо лайв үзэж байгаа, яг одоо лайвда хамтдаа байгаа хүмүүс байна гэдээ ороод ирээрээ. Би байна шүү, байна гэсэн байна. За тэгээд байна гэдээ ороод ирээрээ. Хин байна хараадах. За байна гэсэн байна. За ширийг шижигнүүлдэг болжээ гэсэн байна. Харин тийм байна. Амар ширийг болсон байна. За байна гэсэн байна. За энэ хүмүүсээ би хараад байгаа шүү манайхаа. За байна гэсэн байна. За тийм манайхаа ингээ нэг бяцхан судалгаа авчиад танаас. Одоо энэ лайвыг анх удаа үзэж байгаа бол нэг гэсэн тоор бичих. Тэгээд ерөнхийдөө ингээд 2 болоод түүнээс дэш энэ лайвыг үзэж байгаа хүмүүс хам болол 2 гэж бичих. Яг одоо анх удаа энэ лайвыг үзэж байгаа хүмүүс 1 гэж коммент ширээ. Тэгээд 2-оос дээш удаа ч юм уу эсвэл тэрнээс дээш байнга үздэг хүмүүс зэрэг байх юм бол 2 гэж коммент бичээрэй. Яг одоо та бүхнээс бяцхан судалгаа аваад тэгээд ерөнхийдөө бяцхан судалгаа хамруулаад тэгээд дараагийн лайвс бас та бүхэндээ бэлтгэж шиж магадгүй. Тийм учраас бас миний бяцхан судалгаа бас тийм болоод идэвхтэй оролцоо манайхаа. За тэгээд энэ лайв маань анх удаа үзчихээр орж байгаа хүмүүс юм. Яг одоо анх удаа лайв үзэж байгаа хүмүүс хамаагаар 1 гэж коммент хийрээ. Бас яг одоо байгаа хүмүүс байна гэдээ ороод ирээрээ. Тэгээд давхар бас анх удаа үзэж байгаа хүмүүс бол бас 1 гэдээ ороод ирээрээ. Тэгээд 2 болоод түүнээс дэш лайвда хамтдаа бас үзэж байгаа хүмүүс 2 гэж бичээрэй. Комментиг 2 гэж бичээрэй. Анх удаа лайв үзэж байгаа бол 1, дээрс нь 1-ээс дэш 2-оос дэш үзэж байгаа бол 2 гэж бичээрэй. Юм авдаг ч гэсэн анх лайв анх удаа үзэж байна гэсэн нөө тийм үү? За тэгээд юу ч гэсэн худалдаа авалт хийдэг дээрээс нь лайв үздэг та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд анх удаа лайвд орж иж байгаа хүмүүс хам бол 1 гэж коммент хийрээ. Тэгээд дээрээс нь бол байнга орж идэг хүмүүс хам бол 2 ба хүмүүс дэш орж идэг хүмүүс хам бол 2 гэж коммент хийрээ. Анх удаа орж иж байгаа хүмүүс болоод тэгээд 2-оос дэш орж идэг лайв бол үздэг хүмүүсийг бас би хэрэг бас хараад байна юм аа. За хүмүүс байна 1 гэсэн байна уу гэсэн байна. За хүмүүс маш нэсэн байна. За ер нь
бас энэ тэнцвэрхэн байгаа юм байна тий. Ер нь байнгын үздэг хүмүүс ер нь нэлээд их болоод байгаа юм шүү. Энэ байлаас харахад бол за байнга лайв үздэг хүмүүс хоёр болоод түүнээс лайвтаа хамт байсан ийм хүмүүсийн хамт хоёр гэж бичээр юм байна. За анхад лайвтаа орж байгаа хүмүүс хамт бол нэг гэж бичээрэй. За би байгаа мó гэсэн байна. За байна коммент жонс чинь аа. За байна хоёр гэсэн байна. За нэг гэсэн байна. За тэгээд ер нь байнга орж ирэх хүмүүстэй дараа нэг билег барина. Тийм ноц юм аа. Цааш нэг ч болохгүй шүү. За тэгээд хараад байна. Банк идэвхтэй байдаг. Тэгээд ерөнхийдөө манай маркетинг сайн худалдаа авах гэдэг энэ хүмүүстэй бол бас дараа ч бас бяцхан билег үлднэ. Тэгээд та бүхэн юусэн одоо энэ сулхан бас бяцхан хариу өгөөрэй. Тэгээд анх удаа маркетинг сайтыг лайв үзэж байгаа хүмүүс хамаа бол нэг гэсэн коммент бичээд тэгээд хоёр болоод хүмүүстэй шууд үзчихсэн бол хоёр нэг коммент бичээрэй. Тэгээд бяцхан судалгаа авч байгаа. Тэгээд та бүхэнд бол байнга үздэг хүмүүстэй адрес анх удаа хүмүүстэй бас билег өгчээ. Хоёрдугаар бид тэрнээс үздэг хүмүүстэй бас. За хоёроос дээш хамт байсан би байгаа болов гэсэн байна. За манайхан байна шүү. За. Тэгээ гоё юм манайхаа. Тэгээд ингээд та бүхэн ингээд яг миний асуулт ингээд хариулаад коммент хийж байгаа бас айгүй гоё санагддаг юм. Тэгээд би ингээд нөгөө ганцаараа байгаа учраас ерөөхдөө ингээд өөртөө ер та бүхэнд мэдээлэл өгөөгээд ингээд ганцаараа ингээд бүхэн цагийн турш ингээд яриа санагдсан амаргүй. Тэгээд та бүхэн ерөөхдөө ингээд надтай комментээр харилцаад ингээд явах юм бол надад бол айгүй таатай санагдаж байгаа. Тэгээд та бүхэндээ баярлалаа. За тэгээд ямар гоё юм бэ гэдэг манайхаа тэгээд лайв банк үздэг хүмүүст баярлалаа. Тэгээд та бүхэндээ банк үздэг хүмүүс тэгээд маркетингтэй хамтдаа байж худалдаа авах хийдэг тэр хүмүүстээ бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд тэр хүмүүс бол бас өвчтөн топ байн болсон. Тэгээд худалдаа авах хийдэг маркетинг хүмүүс сайн мэддэг магадгүй намайгчсан бас танил болсон юм хүмүүсэж байгаа. Тийм бол бас та бүхэн бас дараасаа үзсэн билег байна гэж бодож байгаа. Тэгээд энэ бас нууц. Вирус нь бол анх үзэж байгаа лайв үзэж байгаа хүмүүс байх юм бол бас бяцхан мэдээлэл тусч байна. Тэгээд маркетинг сайт маань өнөөдөр бол 2 дахь өдөр, тэгээ 2 дахь өдөр, 4 дахь өдөр хагассан өдөр гээд 7 ногт бол 3 удаа лайв явуулдаг юм байж байгаа. Тэгээд 7 ногт 3 өдөр, 2 дахь өдөр хагассан. Орой болгоны 20 цагт ингэж Азтантай лайв явуулдаг байж байгаа. Тэгээд Азтантай шалгуулахаас гадна маркетингийнхаа товч мэдээллийг өгөөд танилцуулга өгөөд тэгээд дээрээс нь бол та бүхэн эксцэд үгнээс аливаа хэрэгтэй бараа бүтээх юм шиг танилцуулаад тэгээд илэрмүү танилцуулга хийгээд ингэж явдаг юм лайв байж байгаа. Тэгээд лайвгаа төсгөл болоод мэдээж та бүхэн тэгээ сайхан ярилцаад тэгээд Азтантай тодорхойлдог юм байж байгаа. За тэгээд өнөөдөр бол эргээд харахад бол ажлын үеийн яриад бол та бүдтэй бол 20 гаруй дугаар гарсан байж байгаа. 20 гаруй дугаар болсондаа Азтантай шалгуулсан нэг Азтантайгаа хамт байгаа. Ерхэд бол бас нэлээд хэдэн хүмүүс бас урамшуулсан юм байж байгаа. Тэгээд лайв бүр дээр бол бас бид бүхэн лайв дээр орж байгаа юм бүтээгдэхүүнтэй 20% хямдрал ингэ зарладаг. Тэгээд яг тухайн лайв явж байгаа нөхцөл бол 20% хямдралын үнэтэй ингэж байдаг. Тэгээд одоо шинэ Max гэдэг 18,000 төгрөгөөс хямдруулаад 20% хямдрал үзүүлээд 14,400 болох ч юм уу энэ том боломж үлээдэг. Тэгээд одоо та бүхэндээ ерөөдөө сонирхсан бараа худалдаж авахыг хүсэж байгаа юм бүтээгдэхүүн байж болно. Тийм их юм бол бас коммент бичээрэй манайхаа. Тэгээд яг энэ тоглолтын коммент бичээрэй. Худалдаж авахыг хүсэж байгаа бараа авах юм бол Market.m сайтаас барааны кодыг харж агаад та бүхэн барааны кодыг доош нь бичээрэй. Тэгэх юм бол би дараагийн удаа тэр хүссэн барааг чинь би лайваараа оруулаад тэгээд та 100% үнийн дүгээр нь авахгүй 20% хямдралтай авах боломжтой шүү. Тэгээд бас та бүхэнд ерөнхийдөө хэрэгтэй барааг чинь 20% хямдруулаад өгчих юм бол та нар ч гэсэн сайн тийм үү. Тийм учраас айлуулах та бүхэнд ерөнхийдөө хямдруулаад лайв болгон дээр өөр бүтээгдэхүүн хямдардаг үү? Лайв дээр орж байгаа бүтээгдэхүүн болгон хямдардаг байхгүй. Тэгээд дараагийн удаа би жишээ нь та бүхэн сойз авах хүсэж байгаа юм бол зүгээр сойз дугаар өгчих. Би дараагийн удаа та бүхэнд сойзыг audition тайлбарлаад оруулна шүү дээ. Тэгэх юм бол сойзыг яг тухайн лайв явж байгаа нь та бүхэн 20% хямдралтаар үнийн дүгээр авах боломжтой байхгүй. Тэгэхээр та бүхэн авах хүсэж байгаа тийм бараанхаа кодыг бас над руу биччихээрэй заяа. Яг л энэ миний санаа. Тэгээд ерөнхийдөө бол та нарт бол аль болох хямдаар тэгээд аль болох чанартай уран шуурхай бараа бүтээгдэхүүн хүргэчих гэдэг үүднээс ингэж ярьж байгаа. Тэгээд ер нь бол та бүхэн авах хүсэж байгаа бараагаа нэг кодоор биччихээрэй. Тэгээд дараагийн лайв дээр би танилцуулаад тэгээд 20% хямдралтай ингэ та бүхэн ер нь монлоо тийм ээ. Тэгээд ингэж бодож шанахаа. За тэгээд лайв та хамтдаа бид үзэж та бүхэнд баярлалаа.
Өнөөдөр бол 2019 оны 10 сарын 22-ны энэ өдөр байлаа. Тэгээ өнөөдөр бол цас ороод маш гоё байлаа. Тэгээ өнөөдөр бол 7 хоногийн эхний лайв явж илаа. Тэгээ та бүхэн тэгээ хамтдаа байгаад ихэд маш сайхан байна. Тэгээд ерөөдөө ширэд гүйцэж юм чи. Одоо шууд ацтаа тодруулчих. Тэгээд бол за тэгээд Market.m сайт маань энэ бол лайв дээрээ хамтдаа бол бас ихэд хэрэгцээ бүтээгдэхүүн чинь хүргэн дээрээс нь ацтан шалгуулна. Ингээд бол бас нөгөө энийгээ дамжуулаад хамтдаа ихэд бас хэрэгцээ бүтээгдэхүүн хүргэе гэсэн ийм зорилттой ажиллаж байгаа. За бан шүү гэсэн байна. За тэгээд одоо маань шууд 60 секунд арч. Тэгээд 60 секундын дараа шууд ацтан шалгуулъя. Гой бараатаа шүү гэсэн байна. Баярлалаа. За тэгээд бүгдээрэнд нь одоо амжилт бичиж, амжилт гэж комментс бичиж, бүгдээрээ бие биендээ сайхан амжилтыг хүсье. Бүгдээрээ одоо цуг үзэж байгаа, одоо лайв үзэж байгаа хүмүүс байх юм бол лайвынхаа шалгуурыг бас дахиад нэг сайн хэмчаараа. Тэгээд 1 минутын хугацаанд бол бүгдээрэнд нь сайхан амжилт хүсье. Тэгээд дээрэс нь бүгдээрээ шеэрэ хийсэн үү, шеэрэ хийгээд меншнаар хийсэн үү, меншн чи хэр идэвхтэй байна гэдгийг шалгаарай. Тэгээд дээрэс нь бол Market.m сайтаа лайк дарсан уу гэдгийг нэг хэмчих. Тэгээд яг одоо найз нөхөд байх юм бол ацтан шалгуулах гэдэг нь лайвда байгаарай, ороорой гэдгийг хэлээрэй. Тэгээд дөрвөн шалгуур буюу нөгөө лайвтайгаа хамтдаа байгаа гэсэн дээр шалгууруудаа хангахгүйгээр манайхан зөвхөн нэг шеэр хийчихэд меншн хийчихэд тэгээд лайваас гараа авчихдаг байхгүй. Тэгэхээр та бүхний дундаас ацсан шалгуулах боломжгүй. Тэгээд лайвтайгаа хамтдаа байгаа хүмүүс яг өөрийнхөө аккаунтаар байна гэж комент бичих юм бол таныг бол лайвда байна гэж үзээд тэгээд ацсан шалгуулдаг тийм ээ. Энийг бас бие биендээ сайхан дамжуулаарай. Найз нөхдөд хамбал дамжуулаарай. Тэгээд ерөөдөө одоо шууд шеэр хийчихэд меншн хийчихэд шууд лайваас гараа авчихдаг гэж байх юм бол ацсан болох боломжгүй. Тэгээд лайвтайгаа хамтдаа байгаад байна гэж тэгээд комент бичих ёстой шүү манайхаа тийм. Тэгжиж одоо 15-аас таны бас 15-аас 20 секунд та нарыг үлээгээд тэгээд ацсан шалгуулдаг юм байна шүү. За нэг ямар гоё юм бэ манайха тэгээд бүгдээрээ тэгээд амжилт бичээрэй гэсэн жишээ бүгдээрээ амжилтсыг хэлсэн байна. За нэг бүгдээрэнд амжилт хүсье. Тэгээд баян гişэ маань дахин өгч байна. Тэгээд шууд лайв ацтан болох цаг нь болцсон байна. За тэгээд бүгдээрэнд амжилт хүсье. За тэгээд ацтан шалгуулъя. За өнөөдөр бол 2019 оны 10 сарын 22-ны ацсан шалгуулах Ээлжит лайв маань өндөрлөх гэж байна. Тэгээд яг одоо ацнаа шалгуулах гал одоо рандом хүмүүсээр ирсэн байж байна. Тэгээд ацнаа шалгуулыг дахиад нэг хэлчихье. Шалгуулахаас өмнө тэгээд мэдээж бол та бүхэн яг одоо орж иж байгаа хүмүүс биш магадгүй. Тэгээд зарим нэг нь бол бас шалгуулуудаа бас дахиад нэг хэмчаараа. Мэдээж бол Market.m сайт дээр пэйж болсон дээр лайк дарах, тэгээд энэхүү лайвыг шеэрлэх, 3-5 найзаагаа меншн хийх, меншн чи идэвхтэй байх. Тэгээд дөрөв дэх шалгуур бол лайвтайгаа хамтдаа байх ёстой. Тэгээд 15-аас 20 секундын дотор ацтан боллоо гэж хэрвээ 15-аас 20 секундын дотор байна гэж комент бичих ёстой. Хэрвээ ацтан болоод рандом нөхөж гарч ирэх юм бол за тэгээд старт авчиалаарай. 3 2 1. За тэгээд өнөөдрийн ацтан хэн болох вэ манайхаа? Хамтдаа харцгаая. Өнөөдрийн ацтан Валентин Бони мөн үү? За тэгээд 3 найзгаа меншнээс харагдаж байна. Валентин Бони гэдэг хэрэглэгч өнөөдрийн ацтан болж байгаа ч байна. За тэгээд шалгууруудаа хангасан хэсгийг харъя. Хамтдаа харъя. За тэгээд Валентин Бони яг одоо лайв үзэж байгаа юм бол байна гэдээ ороод ирээрэй. Сая бол 3 найзаа меншнээс харагдаж байна. Шалгуурыг биелүүлсэн байна. За одоо шеэр хийсэн байна уу? За шеэр хийсэн байна. За нэг гэлтгүү удаа шеэр хийсэн байна. Тэгээд манайх харж байгаа үз нэг гэлтгүү удаа шеэр хийгээд шеэрийн доо хэр олон байх тусам ацтан болох магадлал нэгсдэг юм а гэдгийг одоо Валентин Бони гэсэн хэрэглэж байна. Харуулж байна. Тэгээд дараагийн удаа та бүхэн маань бол ацтан болох юм бол за Валентин Бони та бүхэн харж байгаа. Комментсд бол байна гэдээ ороод ирсэн байна. Вау. За баяр хүргэе. За бүгдээрээ Валентин Бонидаа амжилт хүсье. Амжилт хүсээд баяр хүргэе манайхаа. Өнөөдрийн ацтан боллоо. Баяр хүргэе.
За тэгээд Валентин Бонда баяр хүргье. Тэгээд ширээндөө эксэг тусан бол ер нь Азтан болох магадлал нэгсдэг гэдгийг харуулсан байна. Тэгээд ширээндөө маш сайн хийх юм бол бас Валентин Бон шиг бол Азтан болох боломжтой. Тэгээд өнөөдрийн лайвтайгаа хамтдаа байж нэгэн үчиг бас хамтдаа өнгөрсөн та бүхэндээ баярлалаа. Тэгээд дараа дараач байгаа лайваар эргээд уулзцгаая. Дараагийн лайв бол 4 өдрийн 3 гарагийн 20 цагаас лайвтай байж байгаа. Тэгээ 3 гарагийн 20 цагаас эргээд уулзцгаая манайхаа. Тэгээ Валентин Бонтой хамт ихэд бол 77 гэсэн утасрын дугаарлуу холбогдоод Азтан байна. Азтангаа шагналыг яаж явах вэ гэдэг холбогдоод манай ажлаар хүрээд ирээрээ. Тэгээд шагналаа бас гардаж авах боломжтой. За тэгээд амжилт хүсье. Баяртай. Сайн хамаарай.